За та бүгд 22 оны 6 сарын 15-ны 5 гаригийн өдрийн мэндийг хүргэе. За Happy 24 клубын төрөө та бүгдэд өнөөдөр ярьж байна. За бид энэ Happy 24 суугийг бол нэлээд дээрээс бараг 3-4 жилийн өмнөөс бол ажиллаулаад явж байгаа. Сонсдог, үздэг хүмүүс бол мэдчихэж байгаа байх. За баага зах зээл эхэлчлээ. Хүмүүс бол нэлээд шуугч जैन хайшуулттай байгаа. За энэ баага зах зээл эхэлж магадгүй ханшуул нэлээ өмнөш шүүгээд болгоомжлуулсан бичлэгийг бид бас бол энэ баг нотлон намраас шах уу хийж ирсэн байгаа. Энэ талаар та бүгд мэдчихэж байгаа. За хань шийдтэй байнарэ. За өнөөдрийн бичлэг бол биднес энэ манай Happy 24 клубын мэдээлэл хэрэгтэй хүмүүс нэг цааш нь төгөөгөрөө бас энэ клуб дээр төлбөртөө сувууг ажилуулж байгаа. Тэрний бас хугацаа эднөөсөө талаар тайлбарлагдсан энэ бичлэг байгаа шүү. За ханшуул өчигдөр бол энэ баг 21,000 45-6 доллар хүрсэн байна. За яг одоо бол нэг 21,754 доллар та тэнцсэн байна. Биткойн. Тэгэхээр энэ ханшиг бол биднээс яг юм бага зах зээлтэй үед яаж ажиллах зүгээр юм? Хөнгөө яаж хөрвөх вэ? Биткойн авах уу? Суур криптовалютуудаас авах уу? Альткойнуудаас авах уу? Авуул аль нь авах юм? Яаж шинжилгээ судалгаа хийдیں۔ Өөрсдөө хөрөнгийг яаж хуваарлж байршуулах уу гэсэн мэдээлүүдийг төлхөө өгөөд явах юм байна шүү. Ялангуяа Facebook уу манай клубын гишүүд хаалттай бүрд нэлээ өгнө. За мэдээж энэ бага зах зээлийн үед бүгд л ашиг хийх урт хугацаанд инфляциас өөрөө хөрөнгийг хадгалах гэсэн хүмүүс байдаг гэж боддог. За клубын хэмжээ нь бол манайх бол цөөн хүн байгаа. За энэ сувгуудаа ингэж яриа. За YouTube сувг байгаа. За YouTube сувг дээр одоогор нэг 4510 хүн байна. За 1000 хүн тутам биднээс энэ тодорхой бичлэгүүдийг сонгож жоод коммент үтсэн итгэвтэй оролцож байгаа хүмүүст айлуулах үхийг оролцож байгаа лежер нана үнгүү өгч байгаа шүү. За одоо 5000 болохоор 5000 хүн дундаас аль нэг бичлэгийг сонгоод тэр дор коммент үтсэн хүмүүс дундаас суглаад нэг юм билэглэнэ гэж та. Тийм учраас бичлэгүүдийн дор ямар нэгэн коммент бичвэл та бүгд бас суглаанд оролцох боломжтой болно гэсэн. За дараагийнх нь бол манай пэйж хуудас байна. За энийг бол хүмүүс андуураад байдаг шүү. Энэ бол нийт төгөөддөг нээлттэй пэйж хуудас байгаа. За энэ дээр бид нас бол яг өөрсдийн клуб буюу групптэй, Facebook групптэй авах нөхцлүүдийг энэ pinned message дээр нь 4 сарын 13-нд тавьсан байна. Яг энэ пэйж хуудас руу орнгоо хамгийн ихэн дээр гараад ирнэ. Ингээд 3 аймагаар ингээд төлбөр авна гэд бичсэн байгаа. За энэ дээр эхнийх нь болохоор OpenSea дээр ингээд энэ манай NFT байгаа. Тэрийг авсан хүмүүс бол клубын гишүүн болох юм байна. Одоогор бол 006 эфирмтэд тэнцүү байгаа юм байна. Хоёр дахь гарагт трон сүлжин дээр энэ хаяг руу нэг 430 трон явуулах юм бол клубын гишүүн болчих жоох болох нь байна. 860-ыг шилжүүлэх юм бол одоо жил болгон төлбөр төлөхгүй гэсэн үг. 100 мянган төгрөгийн төлбөртэй байгаа манай халта группийн мэдээлэл их чухал шүү дээ. Ер нь энэ крипто зах зээл дээр зөв чиглэл авах аль болох эрсдэл багтаа оролцох, бага алдах ч гэдэг нь өндөр ашиг ихийн тулд мэдээлэл их чухал гэдгийг та бүгд мэдчихэж байгаа бох. За дараагийнх нь энэ хаан банк руу шууд шилжүүлчих болно. За ингээд OpenSea дээр та бүгд ямар нэгэн данстаа байсан зүгээр бох. За энэ эхлээд OpenSea-г шууд яриад явчихье. За нэг иймэрхүү юм байдаг зарим мэдчихэж байгаа бох. Хаягтаа. За энэ дээр манай 006 одоо эфирмээр NFT авах юм. 100 мөнгө авах боломжтой. Нэг 2-3 мөнгө авсан байгаа. За эфирмээ ханьшаа харъя. Одоо өнөөдрийн байдлаар $1 10 центтэй байна. За ингээд энэ дээр та бүд чинь 006 эфирмээр аваа гэж хэлдэл тө $7. За $7-ыг ханш долларын ханш 3000 гэхэлэр нэг 100 мөнгө ш 20 мянган төгрөгөөр манай клубын гишүүн болоод чуул гэсэн мэдээллүүдийг аваад өчхөнө шүү дээ. За энэ төлбөрийг бол биднес бол маш бага гэж үзэж байгаа шүү. Ягаад гэхээр энэ юу гэдэг өдөрт нэг 8000 төгрөг байтгаа бид нас кофе уучдаг шүү дээ. Кофе шоп дөрвөл уучдаг. Тэрний оронд бол нэг 8000 төгрөг сар төлөгд манай энэ хэрэгтэй гэсэн мэдээллүүдийг аваад авах боломж харагдаад байгаа шүү. За тийм учраас энэ дээр та бүд итгэвтэй оролцороо 6 сарын 28 хүртэл одоо нэг 2-7 хоног үлдсэн байна. За энэ OpenSea дээр оролцож байгаа хүмүүсийг бид нас бараг дараа дараагийн жилийн төлбөрүүдээс нь чөлөөлөж очих юм бодолтой байгаа. Тэгээд оролцоогоос нь хамаарат хаарай бүгдээрээ. За өөр нэг зүйл бол энэ цаашдаа жилийн дараа ингээд 12 сарын 31-нд дуусгал дээр сунах уу яах уу гэсэн юм мэдээлэл байгаа. Зарим нэг нь манай клубын гишүүд дунд юу хүмүүс байгаа.
өмнөх төслүүд дээр оролцож ирсэн хүмүүс байгаа. За 278 хүн гэдэг зөвхөн хүн. Эднүүсээс бас хасах тийм үйлдэл хийж магадгүй. Өмнө эцсээр төлбөр төлөгдөг ч юм уу төлөөгүй хүмүүсээр ингээд хасан ер нь багасна. За бид бол тоонус чанарт гэсэн юм зарчмыг нэлээ баримтлж явдаг нөхдүүд байгаа шүү. Тэм учир энийг та бүгд бас анзаар санаарай. За нөгөө нэг нь манай энэ Twitter хуудас байгаа. Энэ дээр бас тодорхой юм мэдээлэл тавигданаа. За нөгөө нэг нь энэ Instagram байгаа. За тэгээд манай товч Linktree гэсэн юм хуудас. Энэ дээр манай YouTube сувгууд юм мэдээллүүд ингээд тавигдсан байгаа шүү. За юм байна. Өөрчн ярих дутуу юм юу вэ? А тий энэ Telegram чат байгаа. За энэ дээр бол Happy 24 клуб гэсэн дээрээ та бүгд энэ юуруу ороод гишүүн болчих юм бол одоогор 648 хүн байна. Энэ дээр ингээд коммент ч юм уу шүү тэн юуруу орчиж байгаа юм. Өхрийн зурх тал руу орчиж байгаа шүү. За энэ Telegram бол бас их хаштахын мэдээлэл сувг гэдэг. Энэ дээр бид нэсвэл хамгийн сүүлийн Сатошигийн мэдээллийг тавьсан байна. За ингээд та бүгд манай хаалттай бүрүүд гишүүн болохын тулд төлбөр төлөх нь байна. Ингээд open seat-ээр авал хямдралтай 100 мянган төлбөр ш нь 20 мянган төгрөг нь манай клубын гишүүн болох боломжтой байх нь шүү. За ингээд та бүгдэд крипто зах зээл дээр ашиг өндөртөө алдагдал багтаа зөв төсөл coin-уудаа хөрөнгө оруулахыг хүсэв ирвэ. Баярлалаа.